чи ажиллаж амьдарч хөдлөмөр эрхлэж тодорхой хэмжээний хөрөлтөд үүсгэж монголчууд маань чадаж байгаа ч гэдэгсэн эрүүл мэндийн байдлаар анхаарах шаардлагатай байгааг монголчууд маань өөрсдөө хэлж байгаа тохиолдол. За эрүүл мэндээр хогдох эрүүл мэндэд алдсан тохиолдол маш багагүй байгаа хэлж байна. За нөгөө талаараа эрүүл мэндэд даатгын үйлчилгээнд ч гэсэн солонгос улсад хамрагдах боломжтой. Энэ байдлыг ч гэсэн ашиглаж байгаа хүмүүс байгаа ч гэсэн төдийлөн бүгд биш гэдгийг хэлж байгаа. За мөн нийгмийн даатгалынхаа байдлыг ч гэсэн шийдвэрлэх боломжтой юм байна. За тэрмшгүй гэхэд амбуу зургуулаа насанд хүрсэн бүх иргэнийхээ нэр дээр Монгол нийгмийн даатгалаа төлж чаддаг байна. Яагаад солонгос улсад хөдлөмөр эрхлээд байна вэ гэдэг асуултыг тавьцгад бол Монгол улсад маань ажиллах орчин, за бизнесийн зах зээлийн тэр хумигдмал байдал бол бизнес эрхлэхэд тиймчл хаата байдаггүй боломжилж байсан. Ер нь солонгос төрөөд ингээд 10 жил амьдрахад энд хийж байгаа бизнес, Монгол хийж байгаа бизнесийг харьцуулаад үзэхэд Монголд хийх боломжтой зүйл олон байдаг. Гэхдээ бид бүх одоо энд ингээд гэр бүлэр амьдарч байгаа болохоор одоохондоо тийм явна гэсэн хүсэл байхгүй л дээ. Таны хоолны газраар зөвхөн монголчууд үйлчлүүлдэг эсвэл бусад орны иргэд гэсэн үйлчлүүлэх үү? Зөвхөн Монгол хүмүүс гэлтгүй ер нь бол Узбекистан, Солонгосууд, Хятадууд ер нь олон орны хүмүүсийг үйлчлүүлж үйлчлүүлдэг. Монголчууд мань айгүй их гэрээгээр ирж хөдлөмөр эрхлэх зорилго бол маш их болсон байна. Маш их тэр хүмүүсийн тоо нэмэгдэж байна. Тэр тохиолдолд ер нь анхаарах зүйлүүд ер нь юу гэдэг юм бэ? Гэрээгээр ажиллаж байгаа. За ер нь гэрээгээр ирээд анх ажиллаж явах хугацаанд Монголда ямар нэг юм хийнэ гэж бодож анх ирж ирсэн. Тэгээд явсараагаал ингээл манай гэр бүлийн хүн ийм энд хийх бизнесийг анх санаачлаад тэр ингээд одоо бараг 7-8 жил хийж байгаа. Ер нь тэгээд энд ирж ажиллаж байгаа хүмүүс ажиллаж мөнгө хураах нь гол нь үүшээ. Би эрүүл мэндийн их бодож анхаарч ажиллах хэрэгтэй л дээ. Хэцхэн байл та. Дэлгэрэнгүй.